Хай манайхаа, миний Temu-гээс захиалсан бараа ирсэн байна. Тэгээд би сая гаднаас орж ирэхдээ аваад ороод ирсэн. Тэгээд та хэдэд бүгдээрэнд нь үзүүлье. Би дөрвөн ширхэг бараа захиалсан байхгүй юу? Тэгээд яг 10 хоногийн дотор бол ер нь бол ингээ хүрээд ирж байна. Одоо миний захиалсан бараа болохоор яг ингээд уудлагдаад тэгээд ингээ хүрээд ирж байна. Одоо бүгдээрээ ер нь бол ингээд ямар хуу чанартай ирдгийг нь бол ер нь бол шалгах гэж дөрвөн бараа захиалсан. Тэгээд хэрвээ гайгүй байх юм бол дахиад юм захиал. Энэ одоо юу юм бол? Захиалсан юм аа. Энэ захиалсан яа. Би хамгийн эхлээд түүх захиалсан байгаа. Энэ миний захиалсан түүх ээ. Жоохон яа, энэ одоо ямар амар хөрөж байгаа вэ? Тэгээд юм хөөрх юм бэ? Энэ нэрээс та хөөрх юм байна. За чар. Энэ одоо ингээд 100 болж байгаа учраас цүнх хэрэгтэй гэж бодоод тэгээд ийм цүнх захиалсан. Ой, энэ ямар гоё. Энэ яаж харуулах юм бэ? Энэ амар хөөрх юм байна. Ийм цүнх байна. Биний дараагийн захиалсан юм маань сая цүнхээ үзүүлсэн шүү дээ. Малгай байгаа. Одоо яг энэ халуун юм шиг хөтөн юм шиг үлрэл болсон байгаа шүү дээ. Тэгэхээр би малгай захиалсан. Энэ гэхдээ энэ бол тийм гоё малгай биш ээ. Жохон сонин малгай юм шүү. Өмсөд үзчихье. За үсээ задлцгаад. Энэ гэхдээ ямар жижиг малгай юм шүү. Зүгээр юм болоо. Тийм санаа харагдаж байгаа юм шиг санагдаж байгаа. Би эсвэл жоохон сонин өмсөд байгаа юм лөө. Ингэж бүр амар санааж өмсөх юм болоо. За энэ малгай өстой мэдхгүй. Яг өмсгөл ах л та. Энэ амар барьж. Энд нэг 5 оноо өгнө. Йой, жоохон сони юм байна. Яг ингээд материалын зүгээр ч гэсэн өмсөн чинь толгой бариад ахыг бүр амар бариад. За тэгээд хоёр авсан. А миний хамгийн хүлээж исэн юм маань болохоор юу вэ? Утасны цэнэглэгч байсан. Миний утасны цэнэглэгч эвдрээд тэгээд би цэнэглэгч захиалсан. Энэ бүгдээр үзье. Цэнэглэгч маань амар хөөрхөн ирсэн байна. Ош. Энийг нь хуулсан баха. Би хуулж уу? Хуулах юм аа. За тэгээд оо iPhone мөн биз дээ. Яг хөө хэр хурдан шахахыг нь бол мэдэхгүй байна. Гэхдээ энэ бүр амар гоё ирсэн байна. Энэ бол 10-аас 8. Амар хөөрхөн. Би энэ цэнэглэгчийг амар хүлээжсэн. Миний нөгөө нэг цэнэглэгч юусоо цэнэглэхгүй байгаа байхгүй юу? За тэгээд энэ ингээ 3 дахь бараа. За хамгийн сүүлийнх нь болохоор би утасны кейс захиалсан. Миний утасных болохоор би өнгөрсөн жилийн 4 5 сард 41 авсан байхгүй юу? Би тэрнтэйгээ ер нь бол бараг бүтэн жил болж байна. Одоо тэгээд захиалсан ингээ оруулаад эхэлсэн. Тэгээд сая энийг захиалсан. Энэ ямар хөөрхөн юм. Одоо энийг ингээ утсандаа хийгээд би та хэдэд ингэж толинд ингэж харуулна. За. Энэ бол энэ хэдээс хамгийн гоё ирсэн нь байна. Энд болохоор 10-аас 9 оноо. Энэ бүр амар хөөрхөн ирсэн байна. За тэгээд миний захиалсан юмнууд болохоор цүнх маань ээ. За Тэгээд энэ байна. Тэгээд миний цэнэглэгч малгай хоёр гээд би яг ийм дөрвөн юм захиалсан байхгүй юу. Тэгээд ёо, би сая ингээд заяа энэ дээр ингээд түрүүнд ингээ бараа задлахад нэг соруул гарч ирээд байсан шүү дээ. Тэгсэн чинь би ингээд нэг юм соруултай аяга захиалсан байхгүй юу. Тэгсэн чинь тэр нь ингээд соруултай аяга нь биш заяа. Зүгээр л би соруулын захиалсан юм байна. Надад ийм соруул, тэгээд тэр аягныхаа нь ингээд доторх юм цэвэрлдэг юм юм ирсэн. Тэр чинь нөгөө Stanley-гийн аяга байсан шүү дээ. Тимийг уг нь би захиалаа гэж бодоод захиалсан чинь аяга нь биш, соруул нь өрөөд ирсэн байна. Йоо. Ямар тэнэг юм бэ? Одоо дараагийн удаа юм захиалахдаа аягийн захиалахаас би энийг соруулна гэж юусоо бодоогүй, аяга нь. Энэ ямар гонхтой юм бэ? Тэгээд нэрээ би ийм бүгд захиалснаа мартсан байж. Би сая уутан дотор дахиад юу байгаа лээ гээд нээж үзсэн байхгүй юу? Энэ дээр нөгөө нэг цааснуудын цэвэрлэх гээд тэгсэн чинь энэ хоёр ингээд, энэ хоёр ингээд байхаар ингээд бүр гайхаад, энэ хоёр одоо юу илээ гэсэн чинь бөгжөө бас та нарт үзүүлэх мартсан байна. Ямар жижиг ирсэн байна. Энэ хардаа зөвхөн энэ хуруунд ингээд таарч харагдаж байна та нарт. Нэг хардаа. Ой, эднэр тэгтээ амар жижиг юм байна ёо. Бүр аим шигтэй жижиг. Би ч нөгөө нэг том том уйнуудтай байхгүй юу. Гэтэ яг вэ, хөрхөл юм байна. Дүүмөд өгчүүл хөрхөл юм байна. За, бөгжнүүд бол яг уу энд одоо хэдэн оноо гэдэг юм бэ? Ийм ирсэн байна. Миний гаранд багтахгүй. Хамгийн багтж байгаа нь энэ. Тэгэхээр эднэрт болохоор 4 оноо өглөө. Энэ яг уу юу яхал ах л та, харалж марлах ах л та. Гэтэ яг ингээд үе болго үений бүгж болгоо зөөх юм бол амар хөөрхөн юм байна. За, тэгээд миний захиалсан бараад ер нь бол ингээд дуусцаа.